бүгд мэднэ одоо Улсын наадмын бүхэн байралтанд нийт 512 бүх уран мэхийг уралдуулан барилдсан. 9-ийн даваад улсын харцаг Батцуур, улсын начин жаргал сахнаар 9 даван улсын аслан цол хүртсэн. Улсын наадмын өмнө Toyota корпорац төрүүлсэн бүхэд төмөр үлэг гартуулан хэмээн амлаад байсан. Өнөөдөр амлсан дагуурч Чингисийн талбай дээр улсын арслан Батцуурт шинэ машиныхан түлхүүрийг Баяртай байна уу? Сайхан машинт боллоо шүү дээ. жилийн наадам ямар вэ? Өө наадам сайхан байлоо. Одоо хамгийн түрүүнд очих. Наадам юу вэ? Уяаш дэ наадам руу л явах ч. Шууд гараад. Машинаараа хамгийн түрүүнд. Тэ одоо ховц сумд манай сумын 90 жилдээ энэ жилдээ сумандаа одоо бэлэг барьж байна да. Энэ жилийн наадмын барилдаанд аваргаас бусад бүх цолтон шинээр төрсөн. Урьдчилан таахын аргагүй сайхан барилдаан болсон гэж бүхэн орхотнууд ярьж байна. Төрүүлсэн улсын арслан Батцуур улсын харцаг намсрааж өгөн хүү юм а. Өнөөдөр бай шавнлын машин авахдаа аавтайгаа хамт ирсэн харагдлаа. манай наадмыг чимж өнгө нэмж за тэгээд шинэ аваргын маань шинэ аслангийн маань ийм сайхан байгаар байсан явдал бид бүхэд үнэхээр баяртай байгаа. Ер нь наадам болвол энэ жил бүх юм их сайхан захиалсан юм шиг сайхан наадам байлаа. Байгаль дэлхий ч гэсэн захиалсан юм шиг ааш гаргаж ирсэн. Тэгээ бидэнд одоо ийм сайхан бэлэг өгөхөөр санд гаргасан бид маш их баяртай байгаа. Ингээд дахин талархлаа илэрхийлье. Баярлалаа. Өнөөдөр Намсраж авийн Батцуур тандаа авраг болсон төв бүхэн шалгасанд баяр хүргэе. Өчтөрөө бүхэн барилгын үзэг үнэхээр сэтгэл хөдлсөн. За энэ удаад авраг болсон Батцуур бид маань Батаа замын одоо хаангийсдэг Land Cruiser 200 маркийн автомашиныг Toyota компанийн зүгээс бэлэг болгон гардуулах болсонд бид нар ч гэсэн хувь засаантай тохиол юм а гэж үзэж байгаа. Шинэхэн арслан шинэ машиныхаа түлхүүрийг аваад асааж үзлээ. Өнөөдөр шинэ машинаараа хүйд олон худагдад очин уяачдын наадмыг сонирхох юм а. Увс аймгийн Ховд сумын 90 жилийн энэ жил зохиож байгаа шинэхэн арслан аймгийнхаа наадамд очин хурсан зан олныг байлсахын дамжиггүй юм а.